та нарт энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр бид нар авилгатай тэмцэх газрын дэд даргын томилгооны асуудлыг хэлэлцэж байна. А гэхдээ энд үг хэлж байгаа гişүүд бол илүү авилгатай тэмцэх газар өнөөдөр хангалттай хараат бусаар яг тэр анх байгуулагдсан зорилгоо биелүүлээд ажиллаж чадчихна уу юу гэдэг асуудлыг хөндөж ярьж байна. Би ч гэсэн яг энэ талаас нь одоо ярьмаар байна. Өнөөдөр авилгатай тэмцэх газар хараат бус ажиллаж чадчихна уу? Өнөөдөр индекс, авилгын индекс буурахгүй байна гэж байна. Ард иргэдийн дунд авилгатай тэмцэх газрын нэр хүнд төдийлөн сайн биш. Авилгатай тэмцэх газрын үйл ажиллагаанд итгэх итгэл бол сул байгаа гэдгийг бид нар харж байна. За миний хувьд яаманд ажиллаж байхдаа зарим нэг удирдах албан тушаалтнуудын авилга авч ажилласан байж болзошгүй ашиг сонирхолтой ажиллаж ийн гэдэг асуудлаар авилгатай тэмцэх газар гомдол өгсөн. Төрийн албан агч нар гомдол өгсөн. Энэ асуудал одоо болтол шийдэгдэхгүй байгаа. 2 жил дарагдж байгаа. Тэг ингээд төрийн албан агчт нь зөргөттэй төрийн албан авилгаас ангид байлгах га дуугархаар бүлэглэж эргүүлээд нэр хүндэд халддаг. Нийгэмд нэр хүндийн унгаадаг. Нэр хоч өгдөг. Ийм асуудлууд бол гарч байгаа. За би энэ дээр бол бүр тодорхой ярих цагтаа бол ярина. Тэр авилгатай тэмцэх газраас би удаа дараа асууж байгаа. Энэ хуулийн хугацаа хэдэн жил мөрдөгддгийм бэ? Энэ төрийн албыг цэвэр байгаасаа, авилгаас ангид байгаасаа, ёс суртахуунтай ажилласаа гэдэг хүсэл болвол өнөөдөр ард түмний цорын ганц хүсэл байгаа. Нийгэм ёс зүйтэй болоосаа. Манай засгийн газар ч гэсэн энэ нийгэмд шударга ёсыг тогтооно, төрийн албыг цэвэршүүлнэ гэсэн ийм зорилготой ажиллаж байгаа. Тэгвэл энэ зорилгыг гол биелүүлэх авилгатай тэмцэх газрын ажил өөрөө хэр шударга вэ? Энд ажиллаж байгаа албан агчдын ёс зүйн өнөөдөр ямар төвшөнд байгаа вэ? Энэ асуултыг асуумаар байна. Ерөөсөө нэг гомдол өгнө. Хаас юм уу, нээс юм уу, мөрдөгдөж байгаа юм уу, шийдэгдэж байгаа юм уу? Ямар ч мэдээлэл байхгүй. Хэрвээ ингэх юм бол тэр шүглэл үлээ хэднэр гэж бид нар яриад яах юм? Төрийн албан агчтаас нь шүглэл үлээ гэдэг нь шүү дээ. Төрийн алба төсвийн мөнгийг хамгаалаад ингээд дуугарч ийн. Заримдаа бараг амь нас эрүүл мэнд гэр орныхныгоо эрсдэлт оруулаад ингээд зүтгэж ийн. Нэр хүндээ алдатлаа ингээд авилгын эсрэг дуугарч ийн шүү дээ. Тэгээ энэ шийдэгдэхгүй байна. За хоёрдугаарт нь энэ соён гэгэрүүлэх алба гэж байгаа. Сая Батэрдэн гишүүн бас хэллээ. Би санаж ийн 2008 онд соён гэгэрүүлэх албанд өнөөдрийн улсын хурлын гишүүн нэр ажиллаж байгаа Арднас хэд соён гэгэрүүлэх албаны дарга байсан. Тэр үед авилгатай тэмцэх газар дөнгөж байгуулагдаад явж ирсэн. За энэ үед бас соён гэгэрүүлэх ажил яг хийгдээд явж ирсэн юм а. Одоо энэ соён гэгэрүүлэх алба бол ажиллаж байгаа байх мэдээж. Гэхдээ ард түмэн энэний үр шимийг хүртэж ийн үү соён гэгэр чадчих ийн үү гэдэг энэ асуудал байна. Бид нар дарга сонгох нь яах вэ? Энэ дотор байгаа энэ ажиллаж байгаа даргаас ахуулаад энэ албан агчдыг ёс зүйн хувьд ямар шалгуур тавьж ажилд авах хэрэгтэй юм бэ? Бид нар сая хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийг улс төрчдийн хараат бус байдалд байдгүй. Улс төрчд албан тушаалтны өмнөөс хараад үгүй гэж та хэлж чадах уу? Хүний төлөө ажиллаж чадах уу гэдэг ийм асуудлуудыг тавьж ирсэн. Авилгатай тэмцэх газар яг энэ шаардлагыг биелүүлсэн хүмүүс ажиллах ёстой гэж би харж байна. Баяр сайхан гишүүнээ нөгөө авилгатай тэмцэх газрын даргаыг бид бол яг ирээрээ гэж дуудаг. Яг тэгвэл их хурлаас томилогддог байгуулга учраас засгийн газрын зүгээс ир гэж хэлэх нь бас нөгөө зохимжгүй гэд дуудаг. Энэ бол өнөөдөр хэл зэксгийн шийдчүүл дараагийн байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаан дээр энэ удирдлагуудын нэрүүлэх тал дээр их хурлын даргаас чиглэл өгвөл ирүүлж болох байха гэдэгт нэгдүгээр зүйл лээ. Хоёрдугаар таны асуусан асуулт бол ихэвчлэн авилгатай тэмцэх газрын дарга удирдлагуудаас асуух асуултууд сая асуулаа. Танай байгууллагын байгууллагын одоо албан агчид шударга ажиллаж чадчихэв нүү. Энэ тал дээр ямар ёс зүйн шаардлага хариуцлага тавьж ажиллаж байна. Зарим хэрэг хянан шийдвэрлэх өргөдөл гомдол өгөө таг чиг алга болж байна. Яаж шийдэгдсэн, хэрхэн шийдэгдсэн, хизээ өргөдөл нь хаагдсан талаар өргөдөл гомдол гаргасан хүмүүс ерөөсөө мэдээл ирэхгүй байна гэдэг ийм зүйлийг хэллээ. Энийг бас дараагийн байнгын орооны болон чуулганы хуралдаан дээр авилгатай тэмцэх газрын удирдлагууд танд хариулт өгөх нь зохимжтой байгаа гэж бодож байна. За одоо эрхэм гүшүү сайн буянгийн амар сайхан